Гарын хичээл 6 7 8 9-ийг нэмэж хасах хичээл байгаа. За, мэдээж тоо бодох гэж байгаа учраас тоогоо цэвэрлэлээ. 2 3-аа чимхээ дээгүүр нь гүйлгүүллээ. За, нэгжийн хурим тэгээ хар дээрээс эхэлнэ. Одоо 6-аг нэмэхдээ бас тоолноо. 5 6 чимхэнэ. Одоо л чимхэж өгнө. За, 2-ыг нэмлээ. 6-аг хасъя. Хасахдаа дандаа доороосоо тоолдог. 5 6. Одоо зэрэг хасна. Одоо энэ дээр 7-ог нэмье. 5 6 7 зэрэг чимхлээ. 8-ыг хасъя. 5 6 7 8 зэрэг хаслаа. Хариу тэг гарлаа. За, дараагийн тоо бодохдоо дахиад самбангаа цэвэрлэе. За, одоо 9-ийг нэмж үзье. 5 6 7 8 9 тооллоо, чимхлээ. Одоо эндээс 6 хасъя. 5 6 тооллоо, зэрэг хаслаа. 5-ыг нэмлээ. 7-ог хасъя. 5 6 7 тооллоо, зэрэг хаслаа. За, 6 7 8 9-ийг нэмж хасахдаа дандаа чимхээд зэрэг хасна. Чимхээд зэрэг хасна гэдгийг анхаарна уу.